сайн байцгаана уу? Та бүхэнд өнөөдрийн минь төргий. Өнөөдрийн шинэ бүтээлийн нээлт арга хэмжээнд хүрэлцэн ирсэн нийт хуульчид, эрдэмтэн багш нар, судлаач, оюутнууд та бүхэнд энэ өдрийн минь төргий. Хууль зүйн үндэсний хүрээлэнгээс уламжлал болгон зохион байгуулж байгаа шинэ бүтээлийн нээлт арга хэмжээний 2 дахь удаагийн тодорхой чиглэлийн багц бүтээлүүдийн нээлтийн үйл ажиллагаа эхлэх гэж байна. Ингээд өнөөдрийн манай нээлтийн арга хэмжээг нээж үг хэлнэ үг нэ. Хууль зүйн үндэсний хүрээлэнгийн захирал нэг цэцэг таныг хүргэж байна. За сайн байцгаана уу? Та бүхний өдрийн амгалан хэлбэрийг. За бидний урилгыг хүлээж аваад энд хүрэлцэн ирсэнд хүлээн талархалтай байна. За хууль зүйн үндэсний хүрээлэнгээс энэ жил буюу 2017 оноос хууль зүйн салбарт шинээр бүтээгдсэн, зохиогдсон ном бүтээлүүдийн нээлт танилцуулгын уламжлал болгох цуврал арга хэмжээ хэлбэрээр уламжлал болгон зохион байгуулахаар ингээд төлөвлөж ажиллаад байна. Энэ удаагийнх нь бол 2 дахь удаагийнх сая төвшинтлэг хэллээ. Өмнөх нь бол 2 сард буюу үндсэн хууль хэрэгжиж эхэлсэн өдөр үндсэн хуулийн чиглэлээр гарсан ном бүтээлүүдийн нээлтийг хийсэн та бүхэн бас мэдж байгаа. За тэгээд энэ ажлын гол ач холбогдол юу вэ гэхээр хууль зүйн шинжилгээ ухаанд нэг чиглэлээр бичигдсэн ном бүтээлүүдийг олонний хүртэл болгох, мөн судалгаа шинжилгээ хийж байгаа судлаач эрдэмтэд зохиогчдыг судалгааныхны ажлыг дэмжих зорилгоор мөн тэдний бүтээлийг судалгаа эрдэм шинжилгээ практикийн эргэлтэнд оруулах дэмжлэг үзүүлэх зорилгоор энэхүү арга хэмжээг санаачлан хийгээд явж байна. За өнөөдрийн энэ удаагийн арга хэмжээнд бол өмгөөллийн чиглэлийн багц бүтээлийн танилцуулгыг хийхээр бид нар энэ арга хэмжээг зохион байгуулад байна. Тэгээд өнөөдрийн та бүхэн танилцуулах шинэ бүтээлд бол нэгдүгээрт нь Кейт Эвансын өмгөөллийн алтан дүрм 2017 онд хэвлэгдсэн бүтээл байна. За энэхүү бүтээлийг Оксфорд их сургуулийн хэвлэлийн газар өмгөөл судлалын академийн хооронд байгуулсан гэрээний дагуу зохиогчийн зөвшөөрлөлтөөр орчуулан нийтийн хүртэл болгосон. За энэ номыг Америкийн нэгдсэн улсын Индианагийн их сургуулийн хууль зүйн сургуулийн магистр оюун дэлгэр орчуулж, редактораар Монгол Улсын их сургуулийн хууль зүйн сургуулийн захирал доктор дэд профессор Эрдэнэ Улхан, доктор дэд профессор өмгөөлөгч Сүхбаатар нар редактораар нь ажилласан. За энэхүү ном нь өмгөөлийн талаар сонирхолтой зөвлөгөө, туршлага, практикийн талаар уншигчдад нэг ялангуяа өмгөөлийн үйл ажиллагаа анхлан судалж байгаа анхлан суралцагч оюутан залуучууд, мөн судлаач, залуу хуульч нарт ач холбогдолтой ийм номыг энэхүү орчуулгын нийтийн хүртэл болгосон байна. Хоёрдугаарт нь 2017 онд хэвлэгдсэн өмгөөл судал 2 дугаар байт байгаа. За энэ бол ихтгэл өгүүллийн эмгтгэл, энэ бүтээлд хүний эрх хөрчлөөг хангах баталгаа олох өмгөөлийн эрх зүйн шинтгэлийн асуудлаар зохиогчид өөрийн байр суурь илэрхийлсэн судалгаа дүгнэлтийг танилцуулсан өгүүлэл судалгаа шинжилгээний сонирхол татсан бүтээлүүдийг эмгтгэж судалгааны өгүүлэл нийт 32 бүтээлийг эмгтгэн хэлсэн байна. За 3 дахь бүтээл бол гадаад орнуудын өмгөөлийн тухай хууль нэгдүгээр хэвлэл энэ бол 2017 онд мөн хэвлэгдсэн өмгөөлийн үйл ажиллагааны эрх зүйн зохицуултыг боловсронгуй болгох, цаашаа сайжруулахад харьцуулсан судалгааны үүрэг бол нэлээд чухал ач холбогдолтой та бүхэн бас мэдж байгаа. Тиймээс энэхүү номонд Батнайрамд Солонгос улс, Хятад ард улс, Оросын холбооны улс, Япон, Хонконг зэрэг гадаад орны өмгөөлөгчийн тухай хуулийг эхлэлний орчуулан эмгтгэж хэвлүүлсэн бүтээл байна. За энэхүү бүтээл нь цаашид бас мөн харьцуулсан судалгааны болоод үндэсний холбогдох хууль тогтоомжийг сайжруулах, боловсронгуй болгоход өөрийн гэсэн хувь нэмрээ оруулах чухал бүтээл болсон байна гэж хэлж байгаа. За дөрөвдүгээрх нь бол өмгөөлөх хууль зүйн туслалцаа гэсэн бүтээл байна. Энэ бол 2016 онд хэвлэгдсэн их засаг хууль зүйн дэд сургуулийн багш дэд профессор докторант Наранбаатарын бүтээл байгаа. Энэ бүтээл бол өмгөөлөгчийн мэргэжлийн онцлог, чиг үүрэг, мөн өмгөөлөгчийн ёс зүйн асуудлууд гээд өмгөөлөх байгууллагын болон өмгөөлөл хууль зүйн туслалцаа үзүүлж ирсэн түүхэн уламжлал, шинжилэл, сүүлийн үеийн практик, мөн хууль зүйн туслалцаа үзүүлэх талаар гадаад орнуудын
туршлагыг харьцуулсан судалгааны аргаар одоо судалгаа хийж өгүүллийн үйл ажиллагаатай холбоотой мөн харьцуулах мөн одоо бусад Монгол хууль зүйн тусалцааны талаарх онол практикийг бусад асуудлуудыг тусгасан ийм бүтээл болсон байна. За эдгээр дөрвөн бүтээлийн дэлгэрэнгүй танилцуулгыг энэ тэр бүтээлүүдийн зохиогч болон редактор, орчуулагч нар цаашд дэлгэрэнгүй танилцуулах учраас миний бие бол одоо энэ хүрээд зогсъё. За Монгол судлалын чиглэлээрх эдгээр бүтээлүүд нийтийн хүртэл болж байгаа нь одоо Монголын эрх зүйн орчинг боловсронгуй болгох асуудлыг ярьж байгаа яг энэ цаг үед бол болж байгаагаар бас их ач холбогдолтой байна. За өнөөдрийн танилцуулж буг бүтээлүүдийг өнөөдөр энд бол онцгой үнээр 50% хямдралтай үнээр худалдаж байгааг бол та бүхэндээс дуулах нь зүйтэй. За бүтээлийн зохиогч одоо эрдэмтэн та бүхэнд мөн одоо энд хүрэлцэн ирсэн судлаач оюутан та бүхэндээ бол эрдмийн ажилтны цаашдын ажилд бол өндөр амжилт хүсье. За номын цагаан буюу үргэлж дэлгэрэх болтугай баярлалаа. 2017 онд хэвлэгдсэн ном байгаа. Энэ номны талаар бас танилцуулна гэмээр Монгол Улсын их сургуулийн хууль зүйн сургуулийн захирал доктор дэд профессор Эрдэнэ болгон таныг урьж байна. Баярлалаа. Номын одоо танилцуулгыг хийх хариуцлагатай үндтэй өөрөөр хэлсэн байна. За ер нь сүүлийн жилүүдэд манай хуулийн чиглэлийн сонгогдсон бүтээлүүд нэлээд орчуулагдаж гарч ирж байгаа. За энэ сонгогдсон бүтээлүүдийг нийтийн бүтээл болгох энэ үйлсэд манай хуульчид, эрдэмтэд, за улс төрчид, орчуулагчид гэдэг янз бүрийн хүмүүс ингэж оролцож байгаа. За миний мэдж байгаагаар 2002 онд Дашандангуй хөрсөн хүн баг гинт хэрэг гэж сэтглийн номыг орчуулж гаргасан. Яг тэр орчуулгын номд дурдсан үйл явдал манайд давтагдсан байхгүй. Нийгмийн замбрааг гарах үед яадгүй юм. За ингээд дараа нь одоо жишээлбэл Эрдэнэтийн Викарагийн орчуулсан гинт хэрэг ба ялын тухай асуудал сонгодог тэл гарсан. За сүүлийн үед маш олон одоо энэ эрхлэгчийн зөвлөлөөр өндөр баярын одоо нэг бас санаачлаад ивэнтгээд хуулийн сонгодог бүтээлүүдийг орчуулаад гаргаж байна. За ингээд үзэхлээр энэ бүтээлүүдийн маань орчуулгын одоо орчуулга агуулга энэ төр бол янз бүр барьж байгаа. Жишээлбэл одоо Монтескигийн хуулийн аймгийн сүнсийг төмөрүүлэх гэдэг хүн Францаас орчуулж одоо 3 дахь хэвлэл явуулж байгаа л та. За ингээд энэ орчуулсан бүтээлүүдийг ингээд уншаад үзэхээр бид нар яаж хүлээж авч байна вэ? Тэр доторх одоо нэр томьёог яаж илэрхийлсэн байна вэ гэдэг нь янз бүр байж байгаа. Тийм учраас одоо зарим орчуулгын бол жишээлбэл Викарагийн гэмт хэрэг ба ялын тухай асуудлыг тэр эрдмийн Италийн хэлнээс наашаана Монгол хэл рүү буулгах асуудал их хүнд хэцүү. Хуулийн хэллэг рүү буулгах. Тийм учраас энийг бол хуулийн утга зохиол гэж одоо жишээлбэл нэршиж байгаа байхгүй. За энэ үйл явдлыг оршил болгосны дараа би энэ Кэтэнсийн өмгөөлийн алтан дүрмийн тухай асуудлыг авч үзэж байгаа. За энийг манай оюун дэлгээрээр орчуулсан их уншууртай бүтээл болсон. Яагаад гэвэл бид нар өөрсдөө хуульчид тэр дундаа өмгөөлийн үйл ажиллагааны талаар энэ бүтээлд маш тодорхой. Ер нь бол хэдэн өгүүлбэрийг уншаад эргээд бид нар анх өмгөөлөгч болж ирсэн өмгөөлийн үйл ажиллагаанд ямар юмнууд гарч ирдгүү бид нар ямар дүрм журмаар явах ёстой вэ гэдэг зүйлүүдийг маш тодорхой ойлгомжтойгоор энгийн хэлэхээр томьёолцсон гэж байна. Ийм учраас энэ бол уншууртай бүтээл болсон. Хоёрдугаарт энэ бүтээл маань ер нь бид нар аливаа зохиогчийн эрхийн асуудлыг ярихдаа зохиогчоос зөвшөөрөл авах гэдэг маань яг үүндээ өмнө нь бид нар шууд орчуулаад гаргацдаг байлаа шүү дээ. Гэтэл энэ ном маань яасан гэвэл тэр Оксфордын хөгжлийн газраас албан ёсоор орчуулгын эрхийг аваад орчуулсан байж байгаа. За ер нь бол зөвхөн
Дэлхийд дахинд хүмүүс бүтээлээ түгээхтэй юм хэлбэрүүд байдаг юм байлаа. Өөрөөсөө бүтээлээ гаргачаад энийг бол нийтэд ямар нэг яг хөглөр зохиогчийн зөвшөөрөл авахгүйгээр түгээх нэг хэлбэр гэж байна. Хоёрд нь бол тэр бүтээл өөрийнх нь оюуны зүйл учраас энийг ямар нэг байдлаар хуулбарлах, орчуулах, иш татах жишээлбэл иймэрхүү зүйлүүдэд заавал зөвшөөрөл авч явдаг. Тэгэхээр энэ нэгд бид нар нийтээр одоо тогтсон энэ дагуу зөвшөөрлийг аваад ингээд орчуулсан байж байгаа. За ер нь энэ бүтээлийг аваад үзэхэд ер нь хүмүүс юу гэж үздэг гэхээр нэгдүгээр энэ бол Монголын Библийн судал гэж ярьдаг гэсэн үг. Нөгөө талаараа өмгөөлөлд анхлан суралцж байгаа хүмүүсийн гарын хавлага гэж үздэг. Ийм учраас энэ Монголын алтан дүрм гэдэг энэ ном маань өөрөө нэгдүгээрт сургалтын шинжтэй. Нөгөө талаараа энэ практик ямар асуудлууд тулгардаг вэ гэдгийг маш наривчлан гаргаж ирж тайлбарласан шинжтэй практик хэрэглэгдэхүүн болсон бүтээлээ гэж үзэж байгаа. За ингээд ер нь бид нар өмгөөлийн үйл ажиллагаа тэнд баримталдаг нийтлэг журмууд, өмгөөлөгчийн ёс зүй энэ бүх зүйлүүдийг цогцоор нь ингэж гаргаж ирсэн юм бүтээл байж байгаа. Тэгээд ямар ч байсан энд нийтэд таниулах үйл ажиллагааг хийж байна. Таниулсны дараа бид нар энийг яг уу гэхлээр хүмүүст бүтээл болгосны дараа тэр дотор ямар зүйлийг одоо бичсэн байх вэ гэдгийг л бас сайн угаж унших хэрэгтэй болж байгаа. Ер нь аливаа юмыг бичнэ. За тэр дундаа орчуулга гэдэг маань маш хүнд байдаг. Тэр нэр томьёог бусдад яаж зөвөр илэрхийлж гаргах вэ гэдгийг маш тодорхой заасан юм хүнд хөдөлмөр үүдэг. Ийм учраас энэ хүнд хөдөлмөрийн үр шимээр бий болсон энэ бүтээлийг та бүхэн маань бас нэг уншиж үзээрэй. Тэгэхэд бид нар ямар ч хүмүүс одоо жишээл өмгөөл хийхэд айцтай ордог. Энэ айцыг даван туулахын тулд ямар зүйлүүдийг бид нар одоо өмнө нь хэрэгжүүлсэн байх вэ? Гэх мэт ингээд энгийн зөвлөгөөнүүдийг маш оновчтойгоор тамаас ийм бүтээл болсон байгаа шүү. Ингээд бас энэ бүтээлийг зориглож авч орчуулсан одоо оюун дэлгэртэй бас талархаж байна. За энэ доторх бүтээлийг шүүн тунгаах үйлсэд одоо Сүхбаатар доктор бүтээр оролцсон. Ямар ч байсан өөрсдийнхээ хэмжээгээр энэ зүйл дээр одоо редакц хийсэн байж байгаа. Тэгээд мэдээж энэ бол анхны бүтээл алдаа оноотой зүйл байж болзошгүй. Дахиад та бүхэн бас их хэл дээрээс нь уншиж үзсэн хүмүүс байж байгаа. Хэрвээ тийм одоо алдаа гарсан байх юм бол мэдээж энэ орчуулсан болон редакторлсан хүмүүс хандах ёстой. Нөгөө талаар энэ аливаа хүний бүтээлийг орчуулж гаргахад бид нар их юмыг нь заавал байдаг. Энэ одоо яг англи хэл дээр их нь байж байгаа. Энээс ерөөсөө юуг нь форматын өөрчилж томруулсан болохоос биш, бус нь бол бүгд адилхан ийм байдлаар хэвлэсэн байж байгаа. Ийм учраас бас хаач чадсан энэ бол энэ хүний бүтээл мөн шүү гэдгийг яг хөглөө гадна талаас нь харахад бол яг хөглөө мэдэж явах юм байдаг. Жишээлбэл Герман энтерт бол хуулиудыг хэвлэж гаргахад яг нэг стандарт нэг өнгөөр нэг үсгийн томьёолоор явж байдаг. Манайх бол одоо бас энэ сая руу бас цаашдаа суралцах хэрэгтэй бахаа. За ингээд миний товч танилцуулга юм байна. Тэгээд энэ номын одоо хөрөнд өрч энэ номын талаар танилцуулга хийх боломж олгосон та бүхэнд баярлалаа. За бас үргэлжлэнгийн зүгээс одоо ингээд түрүүнд би бас нэг докторуудын сурал лекц дээр хэлж ирсэн. Энэ сурал лекцийг зохион байгуулж байна. Одоо дахиад ингээд шинэ номын бүтээлийг танилцуулах энэ үйл ажиллагааг хийж байгаа бас талархаж байдаг шүү. За баярлалаа. Зөвхөн баярлалаа. За ингээд дараагийн бүтээл аваа. Энэ бол гадаад орнуудын өмгөөлийн тухай хуулийн нэмэгтгэл ийм бүтээл аваа. За энэ бүтээлийн талаар бас энэ бүтээл хэрхэн яаж хэвлүүлсэн талаар бас танилцуулахыг хүсье. Ингээд доктор Сүхбаатар таныг өгч байна. Бүгдийнхээ өдрийн амар амгалан яа. За бид бүхэн одоогоос 4 жилийн өмнө ер нь одоо өмгөөлөгчийн мэрэгжил маань өөрөө хүний эрхийг хамгаалах үзэл санаа түүгээр одоо цэнэглэгдэж урагш ихчээдэг ийм ажил мэргэжил маань
хүний эрхийг хамгаална гэдэг бол өөрөө хөдөлмөр байдаг, урд дүү байдаг, эрхэмж нандинх юм олон зүйлсийн зохицоо байдаг. Тэгэхээр энэ ажил мэргэжлийнхээ талаар бол одоо жаахан судалж үзэх хэрэгтэй байна. Энэ одоо ямар утга учиртай, ямар одоо ёс суртахууны агуулгатай мэргэжлэндээ тодруулж идэвхтэй үзье. Ингээд ярилцаад бид бүхэн мэдээ дотооддоо байгаа их сурвалжнуудыг сайн шүүжүүл үзсэн. Дараагийн зүйл бол өөрөө юу байсан бэ гэхээр юмудаа үзээд байхлаар манай одоо 94 оны хууль өмгөөлийн тухай анхны одоо за үүн дээр бол Германы, Солонгосын, Японы, Оросын одоо гэх зэрэг хуулиудыг үзэж судалж ээж харьцуулсан судалгаа шинжилгээг болгож ээж бас энэ хуулийг одоо төслийг бичиж гаргаж ирсэн гэдэг энэ хувийн эрхтэн тэмдэглэгээ хийгдэж үлдсэн байдаг. 2002 оных мөн ялгаагүй гадаад улс орнуудын хууль тогтоомжийг шийдэж суулгасан тухай дурдж харьцуулсан эрх зүйн судлалыг өөрөө тэнд бас гол болгосон гэдгийг хэлсэн байдаг. 2012 оны хуучин эрх зүйн байдлын хуулийг боловсруулах явцад мөн одоо энэ харьцуулсан судалгаа шинжилгээний асуудлууд бол бас их үнцгийд яригдж байсан. Тэгээд эдгээрийг бол бид бүхэн бодолцоод дотооддоо ярьж байгаа бас одоо тухайн улс оронд хэл соёлын нийлмэссэн энэ чиглэлээр ажиллаж байгаа манай хөлчид зарим хөтөлбөрч би одоо цуг ажиллаж байна. Бид ярилцаад тухайлбал одоо энэ тусгайлан оролцсон оюун дэлгэр манай Чингээ ах шинжилсэн байна. За энэ холбон камер байж өгөөч оюун өмгөөлөгч хэлсэн байна. Оюун эрдэнэ гэсэн байна. За данзан нор наран гэр оюун тэр од гэрэл гэдэг. Ингээд одоо бид бүхэн нийлж яриад хэсэгчилж хуваарлаж яваад янз бүрийн их сурвалжуудаас үзээд албан ёсны сурвалжуудыг олж ин сурлуулаа. Ингээд үндсэндээ мэдээж яг өдөр болгон одоо уулзаад энэ тухай яриад байна гэдэг бол амьдрал дээр бас үнэн биш л дээ. Гэхдээ тодорхой цаг хугацаанд бид бүхэн уулзаж ярилцаж явсаар хагаад 10 одоо 7 он гэхэд бол үндсэндээ яг одоо энэ дээр хэвлэсэн дөрвсөн улс орнуудын өгөөлөгчийн тухай хуулиуд бол одоо ямар ч байсан бид бүхэн их сайн редакцэд гаргахад болох юм а гэдэг ийм нэгдсэн одоо санаа бодол зүүж тогтолцсон. За ингээд энийг бид бүхэн бол туршилтын эхлээд нэг зөвхөн хэдэн хэрэглүүлээ тэгээд бас дахиад редактороо уншилтэр үг үсгээс хуулаад энэ хууль зүйн бичлэлтийн техник бас мэдээ тухайн улс ороо яа техникээр бичиж гэнэ энэ болгоныг харгалцаас авахгүйсэн. Ингээд дахиж техникээр нь янзлсаар хагаад ингээд хамгийн сүүлд бол 17 оны 2 дугаар сарын ондоор ингээд хэмжлэлтэн төлөвлөлт хүн нүгтэлийг ингэж үлгэдэж авсан ийм төвхтэй. Тэгээд энэ одоо энэ дотор орсон улс орнуудын хууль тогтоомжоос харахад бол өмгөөлөгчийн мэргэжил бол хүний үндсэн эрхийг хамгаалах нийгэм шудраг усыг тогтоох үндсэн зорилготой гэдэг Японы хуулийн нэгдүгээр зүйл дээр байж байгаа. Солонгосын төр мөн одоо адил утга агуулгатай ийм зохицуулт байж байна. Оросын холбооны улсын хууль дээр өмгөөллийн үйл ажиллагаа аж ахуйн үйл ажиллагаа биш ч үгүй бид бүхэн татвар татаас нийгмийн олон дарамтнаар сүрдэж амьдарч байгаа ингээд хэлдэг. Энийг шийдвэрлсэн зохицуулсан ийм заалтууд бол одоо маш их байж идэг. За Чингээ багшийн одоо гардаж боловсруулж орчуулсан Гонконгийн хуульд бас солиситер, баристер гэдэг ийм одоо зохицуултууд их нарийн ороод ирсэн. Энийг одоо эрхэн зохицуулсан талаар бас энэ дотор оруулчихсан ийм зүйлүүд байж идэг. Манай хуульчин эрх зүйн байдлын хуулийн 2013 оны 7 сарын 9-ний нэмэлт өөрчлөлтөөр бол одоо хуульч бол зөвлөгөө өгнө гэдэг бичиг баримт боловсруулна гэдэг ингээд 25 урд хийж өгöd 36 дээр өмгөөлөгч нь хэрэг хэмжээ шийдвэрлэх ажиллагаанд оролцсон гэдэг. Ингээд одоо зохицуулж өгсөн интерес харахад магадгүй одоо зүгээр таамаг л тийм энэ бол нарийн судлалцтай асуудал. Англи хавийн солиситер, баристрийн хэм маягийг оруулаад ирчүүдээ ч гэж харахаар ингээд янз бүрийн зүйлүүд үүдэг. Тийм учраас бид бүхэн бол одоо өөрийн улс орны хууль тогтоомжийн хөгжлийг харьцуулсан судалгаанд үзэж их сайн үзэж харах, цаашид төвлөржүүлж боловсронгуй болгоход бас олчихсон ололтуудыг бас иш татаж хэрэглэх ийм одоо шаардлага байна. Энэ шаардлагын үүднээс бид бүхэн хандахгүй болохгүй нэ гэдэг ийм зорилго ирмэлцлэр бол одоо хийж бүтээж байгаа зүйл байна. Нэгдүгээр. За хоёрдугаарт бол энэ хуулиудыг бид бүхэн хийх одоо Монгол болгох явцад бол хэд хэдэн зүйлүүд ажиглагдаж байна. Ер нь хуульд бол тухайн мэргэжлийн одоо ёс суртахууны үжил санаа гэдэг бол өөрөө ямар нэгэн байдлаар шууд хэлээгүй ч гэсэн ингээд тэргүүн эхний хэсгүүдтэй нийтлэг үндэслэлтэй манай ойлголтоор бол их оруулж ирж буулгасан харагдаад байдаг. Энэ энтрийг бол бас бид бүхэн сонирхож цаашдаа бас анхаарлын төвд ойлгох юм уу хэрэгцээтэй анхааруулжтай зүйл байна гэж ингэж ойлгож байгаа.
За мөн бид хүн нэг гэж яагаад одоо ойлголт нэгдүгээр гэж тавих гэхээр одоо бид хүн бас цаашид Герман, одоо Казахстан, Франц гэдэргээд улсуудтай манай одоо хүмүүсээс өөрлөж яваад чадах чигээр ажиллаж байгаа. Гэхдээ бас хөдөлмөрлөх бишээ үзэж чадах зүйлүүд их байгаа. Эдийг бас таахан машин төрөхийг хүсэж байна. Ингээд энэ одоо хүдтэй олон зохиогч, олон одоо хүний хөдөлмөр шинжилсэн хуулийн сомролыг танилцуулах, итгэлийг хүлээх боломж олгосон эрхэм хамтран зүтгэж өдөө энэ арга хэмжээг зохион байгуулж хууль зүйн үндэсний хүрээлэнгийн удирдлага хамт олонд талархж байгааг хэрэглэе. Та бүхэн ажилд ажилласан. Өнгөрсөн судал 2 дугаар гэсэн ийм бүтээл байгаа. За энэ бүтээлийн талаар бас танилцуулах мэдээллийг хийнөө хэмээн олж профессор Пүрүнэм таныг өгч байна. Батж байгаа хүмүүст өнөөдрийн мэндийг хүргье. Өнөөдрийн арга хэмжээ миний хувьд тэр сүүлийн 10 жилд тохиож байгаа бүхэн баяр гэж бодож байна. Ном бүтээх, номонд оролцох гэдэг хувийн төлөвлөлтөнд хийсэн бүтээснээр өнөөдөр бол хамгийн дээд тийм одоо үйл хийж хийдэг байдаг. Тийм учраас энэ номыг бүтээцэхэд төслийг санаачлагчид дэмжсэн хүмүүст өнөөдөр би өнгөрсөн судал номыг танилцуулах юм үүрэг хийж байна. Өнгөрсөн судлалын талаар товчхон яагаад өнгөрсөн судлал гэдэг ном бүтээсэн тухайд бас жоохон товчхон хэлсэн зүйлтэй гэж бодож байна. Ер нь тодорхой юм эсвэл тодорхой байдлыг судлагдахгүй орхигдох ийм одоо хандлага их байдаг. Тэгэхээр бид өнгөрсөн судлалыг анх санаачлагчдын зүгээс энэ төслийг хэрэгжүүлэхдээ өнгөрлийн талаарх ойлголт, нэр томьёо, практик дэндүү их ойлгомжтой байсан учраас хүмүүс энийг бас судалж бичиж яваагүй болоо гэсэн ийм одоо бодолтой байлаа. Тэгээд 1900 оны үндсэн хууль батлагдсанаас хойш хүний эрх гэдэг юмыг хүний эрх гэж маш их ярьдаг болсон цагт мэргэжлийн тусалцааны тухай, өнгөрөгчийн эрх зүйн байдлын тухай, өнгөрүүлэг тойрсон асуудал бол судлаачдын дунд ингээ олон сэдв хөндлөж ижээ. Ингээд бид 2003 онд шиг санаж байна. 2013 онд анхны бүтээлээ өнгөрсөн судлал гэж одоо ногоон ном анхны 1-р готыг гаргасан. Энэ 1-р готод юуны тухай өгүүлсэн гэдэг бид өнгөрөлтийг тойрсон асуудлаар зохиогчд бичиж туурж байсан 1928 оноос 2011 оны хүртэл буюу цаг тоолны хувьд 200 давжсан ийм зохиогчдын бүтээлийг яг байгаа чигээр нь он цагийн дараалал нь эмхэд хэлж ингэж бүтээсэн. Тэгээ энэ бүтээл бол зөвхөн Монгол улсын хэмжээнд төдийгүй гадаадын Монгол улсын гарч байгаа хэмжээд сэтгүүл хөөцөө сэтгүүлүүдэд тавигдж ирсэн материалуудыг энд бас анх удаага багтааж ингээд авч үзэхэд бол бид 200-д бүтээсэн энэ туурууд гэдэг утгаараа бол ямар нэгэн цензур номын босод гэж байдаг бол бид тэрийг тавиагүй маа. Учир нь ямар учиртай гэвэл хэрвээ нэг сэдв бүтээлийг юм уу зохиогч бүтээх юм бол нэгэн өндөр шалгуур тавиад түүний үр дүн нь бол яаж уншигдэж гин, яаж хэрэгжиж гин гэдгээр хандах байна. А бид бол энэ номыг гаргахдаа ерөөсөө яг байгаа чигээр 1911 онд тухайн зохиогч тэр сэдвийн хүрээнд юу бодож туурж байсан бэ гэдэг тийм түүх үүссэн тухайн он цаг үйл явдлыг үүссэн бүтээлийг анхныхаа бүтээлд яг байгаа чигээр нь одоо юм хэтгэж багтааж олж ирж хайж бүгдийг одоо ингэж багтаахыг хичээсэн ийм одоо бүтээл байсан. За өнөөдөр яг одоо энэ 2 дахь гот буюу өнгөрсөн судлалын 2 дахь номыг бол бас
их онцолж хэлэхэд бас хэд хэдэн сайхан одоо үйл явдал давцаж байна. Шинэ бүтээлийг он цагийн хувьд жилдээ юм уу, сардаа юм уу, өдөртөө юм уу, цаг мөчөөр тодорхойлж болох байна. Яг энэ шинэ бүтээлийн танилцуулгад цаг үе олсон юм шиг өнгөөл судал 2 дугаар болтол өнгөж одоо 15 минутын өмнө хэвлэлтээс гарч энэ одоо сайхан арга хэмжээнд өөрийгөө тулгуурлахаар одоо гарч ирсэн ийм одоо шинэхэн бүтээл. Өөрөөр хэлэх юм бол 2 дахь бүтээлийн анхны сонсогч, анхны номонд дурладаг хүмүүсийн ийм сайхан цогцолд энэ бүтээл гарч ирсэн байна. Бид өмнө нь 200 гэж хэлсэн. 20-21-р зуунд бичигдсэн тэр бүтээлүүдийг тэнд байгаа чигээр нь төрүүлсэн бол одоо 13-аас 17 гэдэг маань 5 жилийн хугацаанд энэ номоос дутхгүй 33 зохиогчийн бүтээл тэр дотроо өмгөөллийг тойрсон шилтгэлийн асуудлаар байр суурь илэрхийлсэн ийм зохиогчдын бүтээлийг бид энд эмхтгсэн байгаа. За өмгөөлөл судлал гэж юу юм бэ гэж тодорхой сэдвийн дор энэ номын нэг онцлогийг хэлэх юм бол бид хүндээс огт цензур тавиагүй. Нэг сэдв тийм үү нэг зохиогч төр толгуурласан бүтээлийг танилцуулахад зохиогчийн бодол санаанаас ахуулаад үйл явдал судалгааны тэр одоо цаг хүрээгээд маш олон юмыг танилцуулж болох. Энд би 33 хүний өөрсдийнх нь одоо намтар түүхийг ярихын амар одоо тийм болцоо байхгүй. Харин нэг сэдв буюу өмгөөлөл гэдэг сэдвийн дор 33 зохиогч яг энэ асуудлаар байр суурь илэрхийлсэн. Ийм одоо дотроос нь би зүгээр сайн бодож суугаад хэрвээ номын танилцуулгыг уншаарай гэж хэлвэл хамгийн уншигдахгүй ном байж магадгүй. Яг би нэг реклам хийж байгаа юм шиг санагдахгүй. Тийм учраас номыг агуулгын хувьд танилцуулъя. Дээр нэг ийм одоо цагт илүү их бодмоор гэх юм уу да. Заримдаа бид зүгээр энгийн юмд нэг тийм санаа тавихгүй юм гэж байгаа. Хүн акцент таваад өөр өнцгөөс нь харах юм бол сонирхол татаад судалгааны амьдрал болох тохиолдол их байдаг. Бид эрүүгийн эрхцэн шинжлэх ухааныг бол ондын одоо эрхцэн ондын ерөнхий одоо ондын хүрээнд нь бол хоригдсан хэмжээ тогтоосон акт гэж үздэг тийм. Төрөөс юу хийж болохгүй вэ? Энийг л гэмтэр гэж үзэн шивгсэн ийм одоо ондын хувьд бид тэгж л ойлгодог. Гэтэл гэмтэр хоригдсаар гарахгүй биш гарсаар байна тийм. Бүр нарийнс чинь шин төрлийн гэмтэргүүд бүртгэгдэх төрөөс тогтоох шаардлага хэрэгцээ гарч ирж байна. Эндээс юу хэлэх гэсэн бэ гэвэл хүний арга шин гэж байна. Болохгүй шүү гэвэл яагаад гэд хийх гээд идэг тэр. Хориглоод байвал нэг үзчих гээд идэг шиг юм уу. Тийм учраас би бодож энэ номыг уншуулахгүй байхлаас нь хориглочих ямар санаа байдаг юм бол гэж их бодож байна. Тэгвэл яагаад ийм хориотой ном байгаа болоо гэж бодоод илүү их судлах болоо гэж бодоод тэгээд сая Эрдэнэбаатарын захирлын номын танилцуулгад гарсан нэг үг үнэхээр их анхаарал татсан. Гэмтэргүй яшидтэй тухайн номыг ишлэг болгосон тийм. Мөн Фридрих Бастиан гэж Францын тэр одоо эдийн засгч хүний бичсэн хууль гэж номыг хуульч заах үзэх ёстой гэж би бодож байна. Хуульч гэдэг үгийг хуульч ямар байх тухай бол маш олон хүн хэлсэн, ярьсан, судалсан, ийм сайн байхын төлөө номлосон их нэг. Тэгвэл өнөөдөр цагт яг бодит байдлыг бид нар хуульч гэж хэлэн тэдний мэргэжлийн үйл ажиллагааг яаж энэ нийгэмд энэ иргэдэд хүртээмжтэй хүлээн зөвшөөрөх вэ гэдэг юм болж ажиллах цаг болж байна. Би хуульчийн хэрэгцээ байдлын тухай хууль заасан шаардлагын дагуу тэр болцлыг хангасан хүнийг хуульч хэмээн тодорхойлсон тэр тодорхойлт буюу тэр шалгалтыг давсан хүнийг бид өнөөдөр хуульч гэж үзэж байна.
Энэ хангалттай биш үү? Тэгвэл бид номын тодорхойлолтоор тодорхойлогдсон хуульч гэдэг тэр нэг алдрыг зүгсэн мэрэгжлийн хүн гэж тодорхойлох юм. Би хүн болгоны өмнө хуульч болох гэж байгаа хүн болгоны өмнө хуульч бай, хуульч болъё гэж бодож байгаа бол энэ нийгэмд энэ иргэн олон түмэндээ тэднэр хүлээн зөвшөөрүүлсэн алдрыг олохын төлөө хуульчид тасралтгүй ажиллах ёстой, боловсрох ёстой гэж бодож байна. Хуульчийн тархинд явах ёстой юм бол шинжилгээ судалгаа, эрэл хайрвал, нотлогоо хамгийн гол юм нь философи гэж байна. Энэ номын ихэнд бид нар хуульч хүн анхаарал зохиол философиг бас бичсэн байна. Хин гэдэг хүн хуульчийг юуг хэлсэн бэ гэдэг үг үсэгцийн таслаар зарлаад үзэх юм бол хуульч гэдэг хүний тэр ирэмбэр би өөрийгөө ч гэсэн нэрлэх болоогүй болов гэж бодмоор тийм өндөр шаардлага гэж бодож байна. Тэрний нэг шалгуур нь бол эргэлхийг ном унших, мэдлэгээр цаг хүрээгээ тэлэх явах юм аа. Алдуулмаар байна гэж байна. Тийм учраас би энэ номын танилцуулга дээр хэд хэдэн бас нэг хүн сонирхоод уншиж магадгүй гэсэн онцлогийг ишт болгож хэлье гэж бодсон. Нэгдүгээрт энэ ном бол бусад нэг сэдвүүд гэдэг нь нэг зохиолчдын бүтээлээс ялгаатай нь юу гэвэл нэг сэдвийн дор маш олон зохиолчдын оюуны өвийг судлуулсан бүтээл. Энэ утгаараа магадгүй та өнөөдөр өөрийнхөө тархинд өнгөлтэй холбоотой нэг үгийг задлаад сонир тавьдаг юм уу аль нэг сэтгүүлд тавьсан байхад та маргааш энэ 3-р батыг зохиогч болно гэсэн ийм хүсэг эрмэлзлээр өнгөлөл судлалыг өнгөлөлийг хөгжүүлэхэд манай залуу одоо өнгөлөгч нар өнгөлөг илэгтэй өнгөлөлийн үн цэнийг ойлгодог хүмүүс ингэж бас өөрсдөө бүтээгээсэн гэж бодож байна. За хоёр дахь нэг онцлог бол цаг үе гэж юм байна. Заримдаа цаг үе нь ороодчтэй, заримдаа арай эртдээ юу даа гэж яддаг. Энэ яг цаг үе олж яах гэж бодож байна. Бид эрх зүйн шинтгэлийн тухай хизээ дуусгах нь их магадгүй цаг хугацаатай мэддэхгүй, хаана дуусгах нь мэдэхгүй, ярих болгондоо өөрийнхөө хийж байгаа үйлийг эрх зүйн шинтгэлийн хүрээлэн гэж ярьдаг. Эрх зүйн шинтгэлгээ чинь юу юм бэ? Хизээ дуусгах юм бэ? Хизээ ихэлсэн юм бэ? Ямар ч байсан одоо эрх зүйн шинтгэл хийгдэж байна. Эрчтэй явж байна. Энэ цаг үед өнгөлийг тойрсон шинтгэлийн асуудлаар судлаачдын байр суурийг энд илтгэсэн байна. Энэ утгаараа би нэг цаг үе олсон. Энэ асуудлаар мэдээлэл, илтгэл, судалгааны ажил хийгээвэл нэг дороос, нэг номноос яг таны судлах гэж байгаа эсвэл шинээр гаргах гэж байгаа сэдвийн асуудал санаа өгөх ийм олон зохиогчдын үг байгаа шүү гэдгийг бас хэлье. За хугацаач уу. За ном болгон өөрийн бүртгэл системчлэг гэж байдаг. Номыг харах юм бол номын энэ удаагийн 2 дахь бодлын системчлэг нь бас их хайж олоход их амархан болсон байна. Өнгөлөлийн тулгамдсан нийтлэг асуудал хүн болгоны байр сууриа илэрхийлдэг сэдв юу юм бэ гэсэн энэ юмн дээр акцент тавьж байгаа ерөнхий нийтлэг асуудлын хүрээнд зохиогчдын бүтээлийг нэг бүлэг болгоод хоёрдугаар тэр болгон орж ирээгүй тэр болгон анхаарал татаагүй мөртөөс энэ номонд бараг энэ номыг энэ одоо сэдвийн дор энэ номыг шийдэн унших нэг сонирхолтой сэдв бол нэр томьёо судлалыг хүндсэн. Хуульч гэж юм, өмгөөлөгч гэж юм, мэрэгжлийн үйл ажиллагаа гэж юм бэ? Нэрийг бодож өгдөг байсан монголчуудын аливаа юмыг бас нэрийн утга агуулга нэмийг боддог бол бид энийг бидний хөрш улс бүгд найрамд хятад улсын хуульд
Яаж ямар агуулгаар энийг томьёосон юм бэ? Зөвлөлдөд харьцуулсан судалгаар Монгол Улсын эрхцэн тогтолцоо хууль тогтоомжид нэр томьёоны яг энэ асуудлаар ямар юм байна гэдэг талаар байр суурь хэлсэн маш ийм одоо сонирхолтой судалгаа байна. За одоо бидний эрхцэн байдлыг шийдэж байгаа хуучин эрхцэн байдлын тухай хууль одоо хэрэгжиж байна. Хуучин эрхцэн байдлын тухай хууль амьдрах гээд яг хилцүүлгийн шатанд хуучин эрхцэн байдлын тухай хуулиудаар Монголын өмгөөлчдийн байгууллагын байр суурь гадаадын ижил төстэй улс орнуудын яг энэ чиглэлээр судалдаг эрдэмтдийн судалгаа шинжилгээ дүгнэлтийг энд оруулж өгсөн. Энийг өнөөдөр ингээд харьцуулах юм бол тухайн үед эндээс яг энэ асуудлаар нь хуучин эрхцэн байдлын хууль өөрчлөгдөж юу? Ер нь цаашдын ирээдүйн чиг хандлага нь ямар байгаа юм бэ гэдэг талаар бас харж болох юм байна. За мөн өмгөөллийн үйл ажиллагаа өмгөөлөгчтэй холбоотой эрхцэн байдал гэдэг энийг нэгэн бас анхаарал татсан асуудал. Энэ дээр бас харьцуулсан судалгаагаар улс орнуудын энэ тогтолцоотой холбогдуулан санал дүгнэлттэй хийсэн ийм одоо энэ дотор бүр хамгийн анхаарал татж байгаа над нэг сэдв санагдсан. Тэр юу гэвэл өнөөдөр амьдрал дээр өмгөөлөгчтэй тоо одоо хэд болсон юм бэ? Аяа нийт хуульчдын тоо 5,000. Хуульчдын тоо өсөж байна. Гэтэл энд нэг өмгөөлөгчийн бичсэн өрсөлдөх чадвар гэдэг сэдв дотор маш гайхамшигтай нэг санааг оруулсан юм. Монгол улсад 5,000 хуульч одоо яг үйл ажиллагаа явуулж байна. Жил болгон 2,000 хуульчийг энэ ихтэй сургууль бакалаврын төгсгдөг юм. Ажлын байрныхын захиалга ямар байна? Тэгвэл энэ дээрээс бид нар одоо өөр хоорондоо өрсөлдөх юм уу? Монгол улсын хуулийг Монгол улсад зах зээл дээр эргэж байгаа бизнест хуульчид өөрсдийгөө гадны тэр одоо хуульчдаас хамгаалах байлаа. Гадаадын хуульчдыг энэ зах зээл рүү оруулахгүй байдлаар хамгаалтыг цаг нь болж өөрсдийгөө өсгөө суралцаа юун дээр анхаарах вэ гэдгийг сонгож өгөөд дээр нь 2500 өмгөөлөгчийн 2000 иргэний захиргааны эрхцүү салбарт үйлчлэл үзүүлээд 500 эрүүгийн чиглэлээр ажиллаж байгаа бол 3000 хуульч дөнгөж төгссөн хуульч хаана ажиллах вэ? Дээр нь одоо ажиллаж байгаа өмгөөлөгчдийн хувьд энэ зах зээл өөрсдийгөө борлуулах гэх юм уу та тийм хөрвөх чадвар нь юугаар өргөдөх юм бэ гэдэг асуудал маш сонирхолтой санаа дэвшүүлсэн юм. Би энийг өгж бодож байгаа гэвэл Монгол энэ бол шин толгойн биш. Гэхдээ бид хүмүүст мэдээлэл өгөөд ач холбогдлыг төдийлөн сайн менежмент хийж хөгжүүлэхгүй байгаа нэг сэдвийг хүндсэн байна. Энэ бол пробоно гэж. Зарим нь магадгүй хуулийн сургууль юм уу эсвэл тэр иргэд пробонод зөвхөн төлбөрийн чадваргүй нэрүүгийн хэрэгтэр өмгөөлдөг ийм хэдэн төвүүд эсвэл улсын өмгөөлөгчийн хэмжээнд харж иж магадгүй. Пробоно гэдэг бол дөнгөж хуулийн компани байгуулж байгаа хуулийн нэрд гарсан компаниуд нийтээрээ зах зээл дээр яаж ажиллах вэ гэдэг гайхамшигтай санаануудыг бас илтгэсэн байна. Тийм учраас зах зээл байна. Зах зээл өрсөлдөх хамгийн том чадвар тэр шалгуурнууд хуульч гэдэг энэ эрхэм алдрыг өөрөө өргөмжлөхтэй биш өрөө бусдаар хүлээн зөвшөөрөх гэдэг шалгуусаар ажиллацгаалаа. Тэгээд энэ сайхан бүтээлийг танилцуулах энэ сайхан одоо номын чуулганд урьж оролцуулсан би доктор Скватерта Хөсний багийнхандаа баярлалаа. Тэгээд би хоригдох хэмжээгээ хийсэн. Яагаад гэвэл
уншиж яагаад яагаад уншиж болохгүй та өөрсдөө ингэж зэрэг хэлдэг. Өдөрт намжлсан яг хүрэлцэн ирсэн хүмүүнд та бүхнийхээ энэ өдрийн амар амгалан айлтгая. Тэгэхээр энэ сайхан арга хэмжээг зохион байгуулж байгаа Өөл зүүн үндэсний хүрээлэнгийн удирдлага хамт олонд бас баярлсан боловснаа илэрхийлье. За миний би энэ өмгөөлөл хууль зүйн туслалцаа гэсэн номыг 2016 оны сүүлээр хэвлүүлж нийтийн бүтээл болгосон. За энэ одоо бүтээлдээ өөрийн одоо судалгааны чиглэлээр би өөрөө их засаг олон улсын их сургуулийн хууль зүйн сургууль багшлаад 18 дахь жилдээ багшилж байгаа. Өмгөөллийн үйл ажиллагаа явуулаад 15 жил болж байна. За энэ хугацааныхаа одоо арга туршлага зааж байгаа хичээл явагдаж байгаа практик үйл ажиллагаанд тулгуурлаад энэ өмгөөллийн хууль зүйн туслалцаа гэдэг бүтээлийг бол бас одоо анхан одоо хэвлүүлсэн. За мэдээж анхны бүтээл учраас алдаа оноотой зүйлүүд байхыг бол үүсэхгүй. За зохиогчийн зүгээс энэ дээр би урд өмнө нь бол манай судлаачид эрдэмтэд энэ чиглэлээр бол судалгаа хийж исэн. За энэ судалгааны бүтээлүүдэд үндэслэж эндээс бас тодорхой ижил зүйлтүүд авч гадаад орнуудын өмгөөллийн үйл ажиллагааны процесс ямар байж байгааг, манайхаас давуу болон сул талууд нь ямар байна, ялангуяа эрүү иргэн захиргааны хэрэг дээр өнөөдөр өмгөөлөгч оролцох эрх зүйн зохицуулалт ямар байна, энийг одоо хэрхэн яаж боловсронгуй болох вэ гэдэг чиглэлээр бол илүү төлхөө одоо бүтээлийнхэн гол үзэл санаа болгож хэвлүүлсэн. За дээрэс нь бол өмгөөлөгчийн ёс зүй, за мөн одоо өмгөөлөгч өнөөдөр өмгөөллийн үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрөл олгож байгаа. Жишээлбэл сая өрөөний дараад ярьж байна. 2400 гаруй өмгөөлөгч байна. 5000 гаруй хөөлж байна гэж. Тэгэхээр 2002 оны өмгөөллийн үйл багт 1286 үйлч өмгөөлөгчтэй олгонд бүртгэлтэй дотор төлж явдаг гэсэн юм байна. Тэгэхээр цаашдаа бид нар бас энэ өмгөөлөгчдийг бэлтгэх өмгөөллийн тусгай зөвшөөрөл олох үйл ажиллагаанд юуг анхаарах юм бэ? Өнөөдөр болж байгаа болон болохгүй байгаа зүйлүүд дээр ямар зүйл байна гэдэгт судалгаа хийсэн. За энэ судалгааныхаа бүтээлийг бас хэлээд одоо гадаадтай харьцуулсан байдлаар ялангуяа манайхтай ижил төстэй эрх зүйн тогтолцоотой улс орнуудтай харьцуулж судалж үзсэн. За мөн хууль зүйн зөвлөгөө өгж байгаа хэлбэр, хууль зүйн туслалцаа үзүүлж байгаа журам өнөөдрийн процессын талаар бол бас нэлээдгүй хууль зүйн нөхөрлөлүүд мэргэжлийн өмгөөлөгчдийн дунд судалгаа хийсэн. За энэ чиглэлээр өөрөө би докторийн одоо ажил бичиж байгаа учраас үүндээ тулгуурлаад одоо өмгөөллийн үйл ажиллагаатай холбоотой энэ цогц асуудлыг бол бас хөндөж судлахыг оролцсон. За нөгөө талаас бас өмгөөллийн үйл ажиллагааны түүхэн талаас нь бас нэлээд одоо судалгаа хийх гэж оролцсон. Энд бол 28 оноос өмнөх анхны өмгөөллийн байгууллага бол 1928 онд шүүн таслах явдлын тухай олон ардад тусламж үзүүлэх бүлгэн гэсэн нэртэйгээр байгуулагдсан байдаг. За үүний дараа бол 1952 он, 1976 он, за анхны хууль 1986 онд батлагдаад 94 2002 онд өмгөөллийн хуулиуд шинжилгэтэн батлагдаад одоо 2013 оны хууль эрх зүйн байдлын тухай хууль ингээд хүчин төгөлдөр үйлчлээ явж байгаа. Тэгэхээр энэ зохицуулалтуудаа холбоотойгоор одоо өнөөдрийн өнцгөөс цааш боловсронгуй болох ямар эрх зүйн зохицуулалт байна. Ялангуяа би энэ одоо номны бас түүхэнтэл дээр онцлоод аваад үзэхэд тэр өмгөөлөх байгууллага буюу шүүн таслах явдлын тухай олон ард тусламж үзүүлэх бүлгэн байгуулагдахаас өмнө ямар үйл ажиллагаа эрх зүйн зохицуулалт яаж явсан юм бэ гэдгийг бас одоо тодорхой эртний хуулиудаас эхлээд судлах гэж оролцсон. За энэ нь бол бас бүтээлийн үнцийн одоо орж байгаа болов уу гэж ингэж бодож байна. Ингээд миний энэ бүтээл бол одоо оюутан суралцагчид шинээр одоо өмгөөлөгч болж байгаа өмгөөлөгч хуульч залуучуудад бол бас тодорхой хэмжээний хувь нэмрээ үзүүлэх юм бүтээл болсон болов уу гэж зохиогчид бодож байгаа. Тэгээд манай бас одоо нэг өмгөөлөгч, фирмийн өмгөөлөгч мэн Солонгост бас одоо докторантад сурдаг. Тэгээд Солонгосын өмгөөллийн хуулийг бас чадан ядаа орчуулж авсралтаар бас оруулж өгсөн. Тэгээд энэ бол бас нэлийн ажиллагаа шаардсан нэлийн бас хэцүү асуудал байсан. Тэгээд хүрэлцэн ирсэн та бүхэнд ажлын амжилт хүсье. Баярлалаа. Зөвлөгөө өгсөн зохиогч, редактор ажилласан эрдэмтэн судлаачид та бүхэнд талархал илэрхийлье. Ингээд
эдгээр бүтээлүүд ер нь өмгөөл судлалын чиглэлээр бүтээж байгаа бүтээлүүдийн практик шинжилгээ ухааны ач холбогдлын талаар бас байр сууриа илэрхийлж үг хэлнэ өмнө Монголын өмгөөлөгчдийн албаны ерөнхийлөгч Ганбаатар таныг бас шинэ бүтээлийн номыг нээлттэй болсон юм баярлалаа. Ер нь хууль зүйн хүрээлэнгээс энэ явуулж байгаа энэ болгон үйл ажиллагаа чухал ашиг төгсөлтэй гэж үгдэл ойлгох юм аа. За зохиогч доктор Сүхбаатар Нармбаатар нартай шинэ бүтээл гаргасан явуулсан Монголын нийт өмгөөлөгч хөөжтийн хүмүүс баяр хүргэж сайжрын ажиллагаа. Шинэ бүтээлүүдийг нэлээд шинтэн үзэж бас зарим нэг юм гүйцэд уншиж хамжаагүй гэсэн танилцсан. Эдгээр бүтээлүүд ингээд нэгдгээд үнж явах юм бол ерөөсөө Монгол улсад өмгөөлөх байгуулсан судалгааны гол объектуудыг системчлээ нэгдлийн үүднээс телефоны үүднээс бичсэн явдал нь бол асар том хөрөнгө оруулалтыг хуульчтай, ирээдүйн хуульчтай, судлаачтай иргэдэд оруулж байгаа юм байна гэж би ойлгосон. Өнөөдөр энэ бүтээлийн үр шимээр жинхэнэ өмгөөлөгч, сайн өмгөөлөгч эрхэн яаж болох юм бэ? Ямар үндсэн шин чанаруудыг өөртөө шингээх ёстой юм бэ? Бусдад шингээх ёстой юм бэ? Яаж энэ ажлыг мэрэгжлийн түвшинд ажиллах вэ гэдэг асуудлаар бол энэ бүтээлүүдийн үр дүн бол тэгж илэрх болов гэж ойлгож байна. Нөгөө талаараа бусад одоо судалгааны объектуудад энэ бүтээл гарснараа бас хэрэг цаг нэлттэй үйл ажиллагаа боллоо гэж ойлгож байна. Бид энэ өмгөөлийн тухай хуулийг бас нэлээд олон улс орнуудын хуулийг чадсан ядам орчуулаад энэ тэнд бас нэгдлийн одоо орчуулагчаар дамжуулаад явж ирсэн. Гэтэл өнөөдөр бүтээл болоод олон одоо улсуудын хуулийг гаргачихж байгаа нь бол ер нь аж улсад өмгөөл гэдэг байгууллага бол мэрэгжлийн байгууллага шүү. Энэ ажлыг чинь мэрэгчлэг гэж үзсэн шүү. Хэрхэн яаж бие даасан байдлаар ажиллах юм бэ гэдэг нь ерөнхийдөө бүтээлээр мэдээд их сайн дэлгэрэнгүй мэдээлүүд өгснөөр ажил бодлоо гэж ойлгож байна. Ганцхан жишээ дүрдээ ер нь маш олон орнуудын өмгөөлийн тухай хуульд нийгэм чөтгөр усыг тогтоох гэсэн зорилго байдаг. Тэгэхээр энэ маань маш өргөн хүрээнд ажиллах гэж байгаа илэрхийлэлтэй. Нөгөө талаараа бол альцангуй хараа тусаад төрөөс хараа тусаад ажиллах боломжийг бас зохицуулагдсан. Тэр нь одоо өмгөөлийн байгууллагын статусыг зохицуулсан гэсэн үг л дээ. Ийм нөхцөл, ийм орнуудын туршлагыг харж одоо өмгөөлийн байгууллага цаашдаа явах юм бол бид хүмүүс хүний эрх чөлөө, нийгэм чөтгөр усыг тогтоохын төлөө ажиллах бүрэн боломжийг нэгдэх юм байна гэж ингэж ойлгож байгаа. Нөгөө талаараа өмгөөлийн алтан дүрмийн ном бол гайхалтай. Бид хэдийгээр өөрийн бие дээр ингээд мэдрээд байдаг боловч яг цэгцтэй ийм байх ёстой шүү гэдэг ийм стандартыг гаргаад ирэхлээр бол бас тэр болж чадахгүй. Тэгэхээр энэ номыг уншаад үзэхлээр бол үнэхээр энэ ном заагдсан, энэ номд дурдсан энэ одоо шин чанаруудыг чадваруудыг өмгөөлөгчдөр ингээд эзэмшчих юм бол үнэхээр өнөөдөр бол нийгэмд би өмгөөлөгч шүү гэж хэлэх бүрэн сайхан тийм боломж бол нэгдэх юм аа. Ийм учраас энэ өмгөөлийн алтан дүрм бол гайхалтай сайхан бүтээл болсон байлээ гэж ойлгож байгаа. За мөн манай Нармбаатар өмгөөлөгчийн номч гэсэн тэр чигээр одоо түүхэн их сурвалжийг заагаад өгсөн. 28 оноос өмнө одоо өмгөөлөх гэдэг байсан үйл төлөвлөлийг хөндөснөрөө их сайхан судалгааны объект болсон байлаа гэж ойлгож байгаа. Ингээд цаашдаа ч гэсэн энэ хууль өмгөөлөгчдийнхаа гаргаж байгаа шинэ бүтээлд бол Монголын өмгөөлчдийн байгууллага бүх талаасаа тусалж дэмжлэг үзүүлнэ. Бид бүхэн ч гэсэн одоо энэ шинэ гарсан номуудаас бол одоо 30-30-ыг бол одоо өмгөөлөхийн байгууллагад аваад энийг одоо цаашдаа бас одоо сурталчлах. Нөгөө талаараа энэ ийм мэрэгжлийн байгууллагын ном чинь хүмүүст өгөх их сайхан байдаг. Ялангуяа мэрэгжлийн одоо өмгөөлөгч нар мэрэгжлийн бос одоо хүмүүст өгөх их сайхан байдаг. Ном бол өөрөө одоо асар том одоо баялаг. Монголчуудын сайхан зан чанар байна. Эрдэнэ номыг дээдэлдэг. Эдгээр бие чимээс эрдмээр бие чим сайхан үгүй. Багшаа сайхан хүндэлдэг. Номыг дандаа одоо бүхний дээдлэл тавьж ядгаар бол одоо ингээд асар их хөрөнгө оруулалт орж яг үзэж байна. Тэгээд цаашдаа ч гэсэн хоёр зохиолчдоо улам их одоо бүтээл төвлөж хэмжээний хөрөнгө оруулалтыг өгөөжтэй өгж байгаарай хүсэж байна. Намын нээлттэй арга хэмжээтэй холбоотойгоос эдгээр зүйлийг хэлхийг хүсэж байна.
Хүмүүний бийг олж зурсан хүмүүнийг уран зүйл бүтээвэл ихэд сайн гэж хэлдэг. Нэг нь түүний нэг нь бол ном бүтээх буюу номыг санаачлан хэлүүлэх юм ажил. За нөгөөтөө бүр монголчууд сая Ганбаатар хэлж хэллээ. Ном дор мөрөг мүү, багш дор мөрөг мүү гэж ярьдаг. Тэгэхээр үнэхээр энэ номын цагаан буян бол үргэлжид дэлгэрэх ийм одоо ягууртай, ийм ач холбогдолтой ийм зүйл байдаг. Тэгээд өнөөдрийн номын цагаан боромд ирсэн та бүхэн бол бас энэ талаар их чавшаантай өслөө гэж бодож байна. Хөлзөн үндэсний хүрээлэнгийн зүгээс цаашид олон судлаачид, олон хуульчдын бүтээлийг энэ мэтээр төвчээлэн олонний хүртэл болгоход бол болгож ажиллахаар зорж байгаа. Бид номын худалдаа, номын сан, замун өөрийн бусад үйл ажиллагаа, судлаа шимжилгээний олон ажлын арга хэлбэрээр энэ бүтээлүүдийг нийтийн бүтээл болгохыг зорж ажиллаж байгаа. За тэгээд өнөөдрийн арга хэмжээ өмгөөлийн чиглэлийн бүтээлийн талаар бид бүхэн Монголын хуульчдын холбооны өмгөөлөгчдийн хороо, за Монголын өмгөөлөгчдийн холбоо, за мөн хууль зүйн тусалцааны төвөөр дамжуулж нийтэд мэдээллийг хүргэсэн байгаа. За өнөөдөр хараахан ирээгүй, за эрхийг хүссэн боловч бас тодорхой шалтгааны улмаас хараахан ирж амжаагүй олон хуульч өмгөөлөгчдөөс бол та бүхэн бас тодорхой завшаантай байгаа. Энийг бол хэлхийн зүйтэй баг. Өнөөдрийн та бүхэн танилцуулсан энэ бүтээлүүд бол зөвхөн өнөөдөр одоо худалдаалж байгаа үнээс 50% хямдралтай үнээр 10,000 төгрөгийн үнэтэй өнөөдөр 50,000 төгрөгөөр зөвхөн өнөөдөр та бүхэн худалдаж авах ийм боломж завшаантай байгаа гэдгийг хэлэхэд бас таатай байна. Ингээд өнөөдрийн номын цагаан боромд хүрэлцэн ирсэн ажил заваа зохицуулж ирсэн нийт хүмүүс та бүхэнд талархал илэрхийлье.